Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна. Надад асуулт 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 байна. Подкаст түүрэх өдрийн мэнд хүргэе үзэгчид ээ. Та бол хариултыг хамгийн сайн мэдж байгаа. Зүгээр л ингээ бай гэж ер нь боддоггүй. Гэртээ сууж байгаад гадаадад ажил аваад хийгээд байна шүү дээ. Ямар шалгуур тавьдгийг. Партертайгаа ирээ тэр модны доор сууж байгаа хичээлээ үзчихээд. Яг хөдөлмөрийн насны эмэгтэйчүүдийн маань 51% нь л ажил хийж байгаа. Ажиллах чадвар нь аягүй хурдан өссөн, зэврээгүй те гэх мэт. Би хамгийн анхны хийж байсан дээрээ хүн ажилд авахдаа л дипломыг үзчихсэн. Ур чадвар гэж юу юм бэ? Хандлага нь өөр байгаа байвал тэр чухал биш. Үлдсэн 50% нь бол бид нар сургаад авчих. Бүр талын шүү дээ. Энэ энийг ашиглах. Нөөц. Бахаа арчиж байгаа ч гэсэн маш сайн ойлгох. Үнэхээр өсч хүчтэй мэдэгдэж байна. Амжилт хүсье бүгдэнд нь. Үзэгч та бүхэндээ подкаст хүрэх өдрийн мэндийг хүргэе. Надад асуулт байна. Подкастын маань ээлжит дугаар яг одоо хүрч байна. За, өнөөдөр студидээ нэгэн онцгой зочныг урьсан байгаа. За, олон олон ээжүүдийн маань төлөөлөл гэж хэлж болно. Момед виртуал туслах агентлагийн үүсгэн байгуулагч Бадамцэцэг өнөөдөр ирсэн байна. Баярлалаа, цаг гарган ирсэн. Баярлалаа урьж оролцуулж байгаад. Сайн байцгаана уу? Подкаст үзэх нийт үзэгчдэдээ өглөө, өдөр, оройн мэнд хүргэе. Бидний подкаст ерөнхийдөө яг ярилцах сэдвийн маань үзэгч сонсогчд маань тодорхойлчихдог. Өөрөөр хэлбэл тэдний ирүүлсэн асуулт дээр тулгуурлаж ярьдаг. Гоё. Тийм. Тэгэхээр хоёулаа ярианаас уртаа тэднийхээ бас илгээсэн бичлэгт анхаарал хандуулаад тэг эргээд ирье. За. Нэг юм нэгэд ээж нар ажил хийгээд ажил хийх гээд гарах гэхээр нэгдүгээрт яг ингээд хэдэн хүүхэд чинь хэдэн настай вэ? Бага насны хүүхэдтэй юу? Хэрвээ бага насны хүүхэдтэй байвал надад ингээд ажилд орох боломж бараг байхгүй юм билээ. Яг олон очсон газар болгонд тийм байсан. Тэгээ хоёрдугаарт болохоор хэзээ төрөх вэ гэж заавал асуудаг. Дахиж төрөх үү? Хэзээ төрөх гэж байгаа юм гэж асуудаг. Тэгээд хэрвээ би удахгүй төрөх төлөвлөгөөтэй байвал эсвэл би хэрвээ бага насны хүүхэдтэй байвал намайг ажилд авахгүй юм билээ. Би угаасаа яг амьдрал дээр өөрөө мэдэрсэн. Тэгэнгүүтээ яг үүнтэй холбоотой надад ингээд асуулт байна л даа. Нэгдүгээрт болохоор яг ийм гэртээ суугаад ингээд удчихсан, ингээд юмнаас хоцорсон юм шиг мэдрэмжтэй ингээд ажил мэргэжлийн хувьд зэвэрсэн ч юм уу ийм ээж нарт бид нарт ямар боломж идэм бол. Тэгээ хоёрдугаарт болохоор бид нар энийгээ энэ өөрсдөө яаж хөгжүүлвэл дээр идэм, хөгжүүлэх арга юу гэдгийг. За, ингээд яг нөгөө олон ээжүүдийн маань төлөөлөл. Яг л нөгөө бидний л проблем. Тийм, бидний л нэг байна. Тэгээд үнэхээр яг энэ амьдрал дээр энэ асуудал байгаа гэвэл энийг бол та бол хариултыг хамгийн сайн мэдж байгаа байгаа тий. Тэгээд энэ асуултанд хамгийн голыг нь олсон зөвлөгөө яриаг бол та бүхэн хүргэх байх гэж бодож байна. Миний хувьд бол байгууллагын тухайд бол мэдж байгаа. А манай үзэгчдэд бас танилцуулаач. А Momade виртуал туслахын агентлаг болохоор гол зорилго нь гэртээ бага насны хүүхдээ хараад байж байгаа ээжүүд, декреттэй амралттай чөлөөнд байгаа эмэгтэйчүүд, жирэмсний амралттай байгаа эмэгтэйчүүд гээд ер нь бол гэрээсээ гарах боломжгүй хүмүүс онлайнаар нэгдээд тэгээд бизнесийн долоон салбарт гэрээсээ баг болоод үйлчилгээ үзүүлэх байдлаар орлого олдог тийм газар. 150 орчим эмэгтэйчүүд ажилладаг гэж би сонссон. Тэгээд яг хэдүүлээ та хэд хэзээ нэгдэж үү? Яагаад яаж явж байгаа нэгдэж үү? Тий, 20 оны эхээр 20 оны 3 сард би өөрөө дөрөв дэх хүүхдээ тээгээд 8 сартай жирэмсэн байхдаа гадны зах зээл дээр virtual assistant буюу виртуал туслах гэж хүмүүс байдаг юм байна. Гэрээсээ ажилладаг юм байна. Аа тэгээд би бас ийм хийж болох юм байна гэж бодоод тэгээд нилээн бөөн юм болж нэг ганц одоо үйлчлүүлэгч авсан юм аа. Жоржигаа. Тэгээд тэр үйлчлүүлэгч маань яг би нэг ойр зуурын ажил хийгээд тэгээд тухайн үед цагийн 8 долларын доллараар үнэлүүлээд ингээ мөнгө авсан. Аа тэгээд Бадмаа чи ийм хийж чадах уу гэж дахиад юм ажил захиалсан чинь би тэрийг чадахгүй байсан. Тэгэхдээ яг тэр нөгөө гадны зах зээл дээр үйлчлүүлэгч олоход өөрөө айгүй хэцүү байхгүй, ингээд зөндөө юм болж нэг хүн олоод тэр маань дахиад юм хийлэх гэсэн чинь би чадахгүй ангууд надаа юу гэж бодогдсон бэ гэхээр хүүшээ багтай баймар юм биш үү. Хэрвээ би чадахгүй юмыг энэ хажууд нэг миний нэг чаддаг хүн байсан бол ингээд бид нар ингээд энэ хүнээс ингээд дахиад мөнгө аваад авах боломж байсан байж тээ гэж бодоод. Тэгээд багаа бүрдүүлэхээр шийдсэн тухайн үедээ. Тэгээд нөгөө 20 оны 3 сараас 20 оны 9 сар хүртэл нийтдээ 1500 гаруй ээжүүдэд онлайн орчинд ажиллах чадварын сургалтыг би өөрөө хийгээд, тэгээд анхан, дунд, ахисан гэж шатны сургалтууд хийгээд, тэгээд тэднээсээ 120 хүний анкет аваад 60 гаруй ээжийн бүрэлдэхүүнтэйгээр бид нар 20 оны 12 сард анхныхаа одоо Монголын дотоодын зах зээл дээр анхны үйлчилгээгээ гаргаж ирсэн. Тухайн үед нөгөө шинэ жил болж байсан болохоор юу сошиал хуудас хөгжүүлэх үйлчилгээгээр эхэлж байлаа. А одоо болвол бид нар 7 салбарын 28 төрлийн үйлчилгээтэй. Тэгээд яг 150 ээж гэрээсээ 380 гаруй хүүхдээ харангаа ажиллаж байна. Гэртээ сууж байгаад гадаадад ажил аваад хийгээд байна шүү дээ. Тэгэхээр та бүхний хувьд элсэх боломжтой ээжүүд ямар шалгуур тавьдгийг, хүний нөөцөө яаж бүрдүүлж ин гэдэг бас сонин байна. Ер нь Монгол эмэгтэйчүүдийн онцлог юм болов уу гэж боддгийн. Нэг хүүхдээ ингээд хараад гэртээ байж байхдаа нэг зүгээр л ингээд бай гэж ер нь боддоггүй. Зүгээр байж чаддаггүй. Зүгээр байж чаддаггүй. Шийтгэл юм уу, шагнал юм уу, ямар нэгэн байдлаар нэг өөр нэмээ орлого олчих юмсан гэж бүгдээрээ хичээдэг, дор бүрнээ зүтгэдэг. Хүүхд харах хүнтэй бол гарч яваад ажил хийдэг. Хүүхд харах хүнгүй бол онлайнаар наад зах нь бараа энэ тэр зараад л те. За тэгээ бүр гайгүй борлуулалт чадвар сайжирсан сүлжээ энэ тэр ч болох нэ хийгээд яаж хийгээл нэг орлого олъё л гэсэн сэтгэлтэй. А тэгээд тэр хүмүүс гэртээ хэдийгээр ганцаараа байгаа ч гэсэн бид нар айгүй азтай цаг үед амьдарч байгаа ээжүүд. Өнөөдөр энэ 2022 онд амьдарч байгаа ээжүүд бүгдээрээ гар утастай интернетэд ямар нэгэн байдлаар холбогдсон чаддаг те. Тэгээд бүгдээрээ Facebook-д ороод чөлөөтэй мэдээллээ өөртөө шаардлагатай мэдээллүүдийг хайгаа түүгээд уншаад авчиж чаддаг. Тэгэхээр нөгөө ээжүүд нэг нэгээрээ гэртээ байгаа юм шиг боловч онлайнаар ажилладаг бидний онцлог бол ээжүүд маань бүгдээрээ онлайн дээр байдаг байхгүй юу. Гоё гоё групп үүсгээл цаадуул чинь те одонтой ээжүүдийн групп 0-3 настай хүүхдүүд те. Ингээд групп үүсгээ байж байдаг байхгүй юу. А тэгээ бид нар тэнцэн нь ийм боломж байна. Гэрээсээ ингээд өөрийнхөө чаддаг ажлыг хийгээд тэгээд төрөндөө тохирсон үнэлгээгээ үнэлүүлээд авах боломж байна гээд. А зүгээр Momade-ийн дотоод ажиллах системийг бид нар боловсруулахдаа хэд хэдэн зүйлийг тооцоолсон. А нэг дэх нь болохоор нэг ээж ганцаараа яагаад ажил нөгөө авч хийж чадахгүй байгаа вэ гэхлээр ард нь нөгөө үр хүүхэд гэр орон гэдэг асуудал байгаа учраас ажлын цаг нь айгүй хязгаартай байдаг байхгүй юу. Өдөрт дунджаар нь 3-аас дээд нь 5 цаг л ажилладаг. Хамгийн ихдээ. А тэгэл бусд нь хоол ундаа хийн үр хүүхэд гээл асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр хүнээс ажил авчихаар 3-аас 5 цаг ажиллах боломжтой байдаг. Нөгөө хүн бол тэгээд чи өнөөдөр 3 цаг маргааш 3 цаг гээд тэгэж хүлээх хүн ховор шүү дээ тий. Тэгэхээр бүгдэнг нь баг болгоод тэгээд нэг ажил одоо нэг харилцагч ажил захиалахад бид нар тэр тухайн ажил дээр 3-аас 5 хүний бүрэлдэхүүнтэй ордог. Тэгэхээр нөгөө өглөө хийх нь өглөө хийгээл өдөр хийх нь өдөр хийгээл орой хийх нь орой хийгээл унтуулчаад хийх нь унтуулчаад хийгээл боломжтой цагаараа хийж явтал яг нэг хүний юм дайны бүтээмжийг багаараа гаргачихдаг байхгүй юу. Тэгэхээр огт ингээд зүгээр гэртээ сууж байснаас онлайн орчинд хамт олонтой болж байна. Яг хуу Momade-ыг анх ингээд байгуулахдаа орлого номер 1 л гэж бодсон. Яаж ийгээд орлого олъё л гэж бодсон. А гэтэл одоо байгаа 150 ээжээс маань буцаагаад ингээ ямар зүйл ажиглаж байна вэ гэхээр хамгийн эхний хэрэгцээ хамт олонтой байх хэрэгцээ. Найз нөхдөдтэй сэтгэл санаагаа хуваалцах хэрэгцээ, сурч хөгжих хэрэгцээ, өөр ямар нэгэн зүйл бүтээх хэрэгцээ гэж хүнд бас байдаг юм байна. Тэр бүтээх хэрэгцээ. За тэгэхээр мэдээж санхүүгийн хэрэгцээ тий. Энэ бүх хэрэгцээг нь ингээ бид нар онлайнаар нэгдээд шийдэж чадж байгаа болохоор Momade бол тэр хүмүүсийн хувьд зүгээр нэг орлого олдог газар биш, илүү үнэ цэнтэй, илүү нэг тийм нэгдэх хүсэл сонирхол өндөртэй газар болж хувирж байгаа. Ер нь бол судалгаа харсан. Тэгээд бид нар цалинтай ээжийн тэтгэмж гээд мөнгө авдаг шүү дээ тий. А яг одоогийн байдлаар бол 151 мянган эмэгтэй гэрээсээ энэ мөнгийг авч байгаа юм билээ. Бидний гол нөгөө Momade-ийн гол харж байгаа зах зээл бол тэр хүмүүс. За яг тэгээ бүгдээр онлайнаар ажиллах албагүй байхад бид нар ядаж нэг энэ хүмүүсийн 10% нь хүрчих юмсан л гэсэн тийм мөрөөдөл байна. Өшөө давуу тал юу байх вэ? Одоо жишээлбэл түнчлэн одоо нөгөө түр хугацаанд ажилгүй байсан ч юм уу хүмүүсийн хувьд за юу ажилтай байсан хүмүүсийн хувьд ч гэсэн нөгөө reskill, upskill хийх шаардлага байдаг штэ. Ээжүүд маань мэдээж нөгөө бие давхар болоод тодорхой хугацаанд бас ажлаас холдсон хүмүүс. Та бүгд энэ дээр яаж анхаардаг вэ? Хамгийн эхлээд нөгөө онлайн орчинд ажиллах чадвар олгох сургалтыг өгдөг. Аа хүмүүс өөрийгөө онлайн дээр ажиллаж чадахгүй л гэж боддог. Яагаад ч юм нэг онлайн, виртуал энэ тэр гэл аймар үг хэрэглэчихээр бурхан минь надаас хол юм л гэл манай ээжүүд тэгэл нэг жоохон сүрдээд идэх. А тэгтээ хэрвээ та гар утас бариад тэрийгээрээ интернет рүү ороод бүр Facebook руу ороод тэгээ групп дотроо пост хийгээд доор нь юм биччихэж чадж байгаа бол. Тэгээ энэ чинь онлайн штэ уулна. Онлайн гэдэг чинь энийг л хэлээд байгаа байхгүй. Нэг аймар сүртэй юм. За яг хаа тэгээд яг би онлайнаар ажилладаг болъё гэвэл багаараа яаж одоо жишээ нь ингээд бид нэг юм текст шивлээ гэж бодъё те. Тэгэхэд багаараа тэр текст рүүгээ тал талаас зэрэг хандаад сэдэв сэдвээр нь хувааж аваад одоо жишээ нь манайх нэг юм 46 хуудастай төслийг 13 хүн нийлээд 3 хоногийн дотор бичиж байгаа байхгүй. Тал талаас нь пархиж ороо сэдэв сэдвээ барьж аваад за би тооцоолыг авлаа, би үндэслэлийг авлаа, би судалгааг авлаа гэл ингээл хуваагаад биччихэж байгаа байхгүй. Тэгээ энэ чинь айгүй тийм нөгөө бас нэг тийм хөдөлмөрийн хуваарилалтын айгүй тийм өвөрмөц гоё шийдэл байгаад байгаа байхгүй тий. Оффист ч гэсэн 13 хүн зэрэг суугаад нэг төсөл бичихэд айгүй хэцүү шүү дээ. Ер нь бол бараг тэр нь онлайн дээр байгаагийн давуу тал байгаад байгаа байхгүй. Нэг файл руугаа тал талаас нь зэрэг ороод ингээд тий хувь хувьдаа ажиллах нь. Тэгэхээр за тэр файл руу онлайн руу яаж орох уу, яаж шэйрлэх үү, уулзалтанд онлайн уулзалтанд яаж ордгийг тий сошиал хуудсыг анхан шатанд нь яаж хөгжүүлдгийг гэх мэт нэг эмхэн юмнуудыг заагаад өгчөхөд бол ээжүүд айгүй мундаг чаддаг. А тэгээ миний нэг анзаарсан нэг жишээ байдгийн. Гар урлал эрхэлдэг эмэгтэй байхгүй юу? Одоо ингээд арьсан дээр ингээд юм зурдаг. А онлайн дээр бол бүр аач байхгүй. Бүр ингээд сошиал хуудас хөгжүүлэхдээ дизайн мизайны бол анхан шатны мэдлэг байхгүй. А тэгтэл манай агентлагт орж ирээд өө пост хийх чинь ийм амархан байсан юм уу? Сошиал хөгжүүлэх чинь ийм амархан байсан юм уу гэд. Тэгээ бүр тэр чиглэлээрээ одоо ингээд мэрэгшээд тэгээ манай агентлагт бүр контент хөгжүүлэлтийн салбар гэж байдаг байхгүй юу? Тэр салбарын ахлах болоод яг л нөгөө уул хүндэн жоохон тийм өнгө будагны мэдрэмж байгаагаа онлайн одоо компьютер технологи руу ингээд хөрвүүлчихэж байгаа байхгүй юу? Тэрийг МАМИДАС заагаад өгчөж байгаа. За тэгээд манай салбарын ахлах байж байгаа. Тэгээ өөр газраас ажлын санал аваад урилга аваад тэр газар руугаа ингээд онлайнаар ажиллаж байгаа жишээтэй. Тэгээ ер нь бол гоё гоё жишээнүүд байдаг юм уу тэгэл ингээ ярихаар ингээ бүр сэтгэл догдлоод бүр би чи яриа дуустдаггүй шүү, зогсоогоорой. Жишээ нь Архангай аймгийн нэг эмэгтэй нөгөө сүлжээ барьдаггүй. Тэгээ ингээ портерт суугаад нэг сүлжээ нэг ганц модны дор очихоор сүлжээ ордог юм байна. Тэгээ портертойгоо ирээ тэр модны дор сууж байгаа хичээлээ үзчихэд. Тэгээ хэрвээ тэнцвэл жоохон сүлжээ барьдаг газар руу нүүх гээд байгаа байхгүй. А тэнцэхгүй бол малаад авах гээд байгаа байхгүй юу? Шийдэх гээд байдаг. Модон дараа Тэгээ тэр модны доор ирж шийдэл хайдаг. Гоё байгаас тий. Ийм дайчин байхгүй Монгол эмэгтэйчүүд. Тэгээд тэнд хичээлээ үзсээр байгаад манайх чинь нэг хурган бас шалгаруулалт авна. Нөгөө гэхдээ шалгаруулалт гэхээсээ илүү та яагаад онлайнаар ажиллах шаардлагатай вэ гэдгийг нь өөрөөр нь ингээ видео бичүүлж байгаад тэр видеог нь авчдаг байхгүй юу. Тэгээ тэрийг үзэн за яг нэг сонирхоод зүгээр гэсэн хүн бол мэдээж бид нарт бол нэг тийм хэрэгтэй биш те. Би үнэхээр гэрээсээ ажилламаар байна. Би олон нялх хүүхэдтэй гарч чадахгүй. Гэхдээ орлого олмоор байна. Эсвэл би хөгжлийн бэрхшээлтэй өөрөө эсвэл би асаргааны ээжигээ хардаг. Эсвэл манай хүүхэд ингээд хөгжлийн бэрхшээлтэй би ингээд гэрээсээ асардаг гэх мэт зөндөө шалтгаантай хүмүүс байгаа. Бид нар аль болохоор тэр хүмүүст хүрэхийг хичээдэг. Манай ахлахууд аль болохоор тийм хүмүүсийг бол болж өгвөл ингээд дор дор нь аваад эхлээд хэрэгцээ нь байх хэрэгтэй байхгүй юу? Онлайнаар ажиллах хэрэгцээ нь. А тийм хүнээс хүчин чармайлт тэр хичээл зүтгэл сэтгэл нь өөр аяндаа гарчдаг. А тэр ур чадвар бол дараагийн юм. Тэрийг бид нар угаасаа зааж өгөх гээл ингээд энд байж байгаа. Бидний үүрэг чинь угаасаа тэр шүү дээ, тий. Тэгээд нөгөө ингээд баг болоод нэгдээд ажиллахлаар нэг нэгээ чи юу чадж гин би юу чадж гин энэ яадаг вэ тэр нь яадаг вэ гэд бүгдээрээ адилхан ээжүүд асуудал нь айгүй ижилхэн тий. А бүгдээрээ адилхан анх удаа онлайнаар ажиллаж байгаа. Бас ижилхэн. Нэг тийм санаа зовоод ах юм байхгүй нэг нэгэндээ гоё тусалж дэмжиж хамтдаа хөгжөө явчихдгаараа л гоё. А тэгээд ганц модны дор суусан эмэгтэй бол МОМИД агентлагт тэнцсэн. Одоо манай агентлагийн нягтлан бодогч хийдэг. Нүүсэн юм байна тий. Нүүсэн тий. Нүүгээд тэгээд аймгийн төв дээрээ ирээд тэгээд нягтлан бодогч хийдэг. Одоо гэрээсээ тайлангийн улирлуудаар бол манай хамгийн өндөр орлоготой гишүүдийн нэг болдог шүү дээ. Би нэрээ гайхалтай тийм community үүсгэн байгуулалт та чадсан байна. Баяр хүргэе. Баярлалаа. Нөгөө талаас таны яриаг сонсож нэг шоргоолж ажиллах шоргоолцоод Тийм байна. Тал талаас нь ингээд тэр бүр нүдэнд харагдаж байна тий. Тэгээ манай эмэгтэйчүүд бол ер нь мундаг штэ. Хаа ч яригддаг. Өөрсдөө магтсан сууж идэг тий. Дандаа өөрсдөө. Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна. Яг хөдөлмөрийн насны эмэгтэйчүүдийн маань 51% нь л ажил хийж байгаа гэд ингээд судалсан байсан. Тэгээд бидэнд бол асуудал байдаг. Гэхдээ асуудлаа ярихгүйгээр бас ингээд тэнцээд явж байгаа, гаргалгаа олоод тэр битгээл бүр гадагшаагаа ажил хийгээд ингээд явж байгаа ээжүүдээсээ бахархаж байна. А нөгөө талаас өөр одоо ямар дэмжлэг боломж баймаар байна. Одоо энэ засгийн газраас бол эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих жил гэдэг ингээд зарлачихсан байгаа штэ. Та бүхэнд ямар хүлээлт байна? Өшөө ямар оролцоотой байж чадмаар байна манай энэ ээжүүд?. Тийм. За яг Момид бол ингээд нэг өөрийнхөө чадлаар ингээ яваад энэ жил 1000 хүн, ер нь бол нэг 5 жилийн дотор 5000 хүн, тэдгээрээсээ 3000-ын гадны зах зээл дээр ажилладаг, дундаж нэг одоо цагийн үнэлгээг нь 10 долларт хүргэнэ энэ тэр гэдэг нэг тийм гоё юм мөрөөдөл бол байгаа. Тэгэхдээ бид нар ингээд нэг 5000 ээжээр өөрсдийгөө хязгаарлах биш. Монголын ээжүүд яаж ажилдаа орлоготой, орлого нь бас нэг боломжийн өндөр байж болох вэ гэдэг дээр энэ олон хүнийг цуглуулаад ингээ харахлаар яг нэг тийм ингээд өөрийн мэдэлгүй тийшээ ингээ бодоод байт юм байна. А бид нарт хамгийн нэгдүгээрт нөгөө ингээд дэмжээсэй гэж боддог зүйл бол ер нь бол энэ онлайнд ажиллах ур чадварыг амьдралд илүү ингээд нэг ойрхон болгож өгөөсэй. Энэ талын мэдлэгийг өшөө олон хүн ингээ хөргөмөр байгаа байхгүй. Энэ чадвар нь сайжрах юм бол нэгдүгээрт ажил олгогч одоо нөгөө ажил олгогч маань ажлын уян хатан өдөр, уян хатан ийм байршилтай болгох. Одоо яа заавал офис дээрээ ир гээд байгаа вэ гэхлээр онлайн ажиллаж чадахгүй байхгүй нөгөө хүн нь. Хүнд нь ийм хүсэл сонирхол байгаад байдаг. А тэр нэг хүмүүсээ нэг онлайн ажиллах чадварыг нь ийм нэгдсэн журмаар ч юм уу мэдэхгүй ямар нэгэн байдлаар л хүнд тэрийг айгүй ойлгуулж өгмөр байгаа юм. Мэдээлжүүлэх шаардлага. Мэдээлжүүлэх хэрэгтэй. А тэгэх юм бол нөгөө ажил олгогч нь за чи 3 өдөр нь гэрээсээ 2 өдөр нь офис дээрээс ажиллаарай ч гэдэг ч юм уу те. Тэгэх юм бол а чи 3 настай хүүхэдтэй тэгвэл чамайг ажилд авахгүй гэхгүйгээр те. Окей, чи хүүхдээ тэр өдөр зохицуулаад энэ өдөр нь харин яг хурал хийхэд энэ чи сууж ин шүү гэдэг ч юм уу. Ээжүүдэд зориулсан жоохон уян хатан ийм одоо юу гэдэг хувиар тий бас нэг яг бид нар нэг тийм бусдаас илүү юм хүүхд гаргачлаа гэж хүсэхгүй шүү дээ. Тийм зохицуулалт ер нь компаниуд сүүлийн үед ер нь хэр хийгээд байгаа шүү. Хийгээд байгаа. Аягүй боломжийн хийгээд байгаа. Одоо ажилд орж байгаа хүмүүс ихэвчлэн юу гэж асуудаг болсон бэ гэхлээр ажлын уян хатан цаг байгаа юу? 7 хоногийн хэдэн өдөр нь гэрээсээ ажиллах боломж байгаа юу гэдэг ч юм уу те. Өөртөө тэгэж хэлж чаддаг болсон байхгүй. Тэгэхээр байгууллага хүссэн хүсээгүй юу вэ, хүн юу нэхэд байна гэд өөрөө тэрэндээ ингээ өөрчлөлт хийж байгаа. Тэгэхээр нэг энэ бол нэг 23 24 он гэхэд бүр аягүй гоё болчихно гэж би харж байгаа. Та бүхэн ер нь ажлын байрны ур чадварт ер нь юуг чухалчилдаг юм? Аа ер нь бол soft skill гэдэг зүйлийг бол манай өмнөх оролцогчид бол маш их чухалчилж ярьсан. Энэ байгаа тохиолдолд бид нар hard skill-ээ суулгаад авчъя ч гэж ярьж байгаа үнийг сонсоод би бас гайхаж л байлаа. Үнэхээр ажил хүн ажиллуулж байгаа хүмүүст энэ юм чухал байна уу? Тийм. Та бүгдийн хувьд одоо юу гэдэг онцлог байна уу? Байлгүй яах вэ? Ер нь тэгэл энэ яг энэ soft skill гэдэг чинь 2010 он 10 оноос хойш ингээл ер нь тэгэл дэлхийд дахины хөдөлмөрийн зах зээл рүү ингээл нөмөрж байгаа шүү дээ тий. Ерөөсөө чадахгүй байж болно, сургаад авна, гол нь чиний хандлага чухал, сэтгэл чухал тий, эерэг байдал чинь чухал мухал гэл ерөөсөө л тэгдэг болчиход байгаа. Би ч гэсэн өмнө нь яг Momade-ыг эхлүүлэхээсээ өмнө яг 7 төрлийн бизнес хийж байсан. Би хамгийн анхны хийж байсан дээрээ хүн ажилд авахдаа л дипломыг үзчихсэн. Бусан дээр нь бол надад тэр диплом нь огтын сонин байгаагүй. Үнэхээр мянган дипломтой байгаад энд ирээд хандлага нь өөр байгаад байвал тэр чухал биш. Одоо ч гэсэн Momade яг ингээд Momade-д орж ирж байгаа хүмүүсийн туршлагыг нь бичүүлээд авна. Окей. А тэгээд манайд байгаа нийт гишүүдийн за 20% нь бол нэлээд өндөр түвшний мэргэжилтэй хүмүүс. Бид нар бол нөгөө хүний нөөцөө тэгж нөгөө прогноз ингээд гаргаж штэ тий. 20% нь нэлээд A түвшний эксперт хүмүүс. За тэгээ 30% нь болохоор нэг дундаж түвшний хүмүүс. Үлдсэн 50% нь бол бид нар сургаад авчих. Бүр талын штэ тий. A B хоёр нь энд байгаа юм чинь A нь зөвлөөд B нь ахлаад гүйцэтгэлийг эд нар ингээд хийж болж байгаа байхгүй. Одоо ч гэсэн болж байна. Бид нар яг ингээд туршиж үзэж байна. Тэгэл яана би диплом байхгүй, яана би ингээд сургуулаа дундаас нь хүүхэд гаргаа. Ер нь Монгол эмэгтэйчүүдийн амьдрал нэг тийм штэ. Төрөх гэж байсан чинь хүүхэд гаргаал гэртээ суугаал те. Тэгэл нэг би гэртээ суудаг гэд юу ч сурдаггүй амьтан гэж би бол боддоггүй. Чадлаараа л нэг нягтлангийн курст явдаг, нэг хүний нөөцийн сургалтанд суудаг, нэг маркетингийн сургалтанд суудаг, нэг боломжоороо өөрийнхөө ингээд нэг байгаа мөнгө тэр нэг цаг замдаа тохируулаа хөгжүүлэх гээл ингээд хичээгээд байдаг. Азар харин энэ онлайн орчинд хэвээ янз бүрийн гоё сургалтууд аягүй сайн явж байна. Энийг бол манай эмэгтэйчүүд алддаггүй байх гэж боддог. Тэгээд Монгол улс өөрөө нэг цөөхөн хүн амтай. Тэрнийх нь тал нь эмэгтэй. Тэгээд тэр талынх нь тал нь хөдөлмөрийн насны мөртлөө ажил хийдэггүй. Бүр ингээл аваачаал тэгэл те ажлын байран дээр аваачаад ингээ гоё ажиллаж чаддаггүй махад энэ толгойг нь ажиллуулмаар байгаа байхгүй. Энийг нь ашигламаар байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр тэр толгойг нь ажиллуулахад заавал энд ирээд энэ ширээн дээр тавиа суу гэхгүйгээр 6 цаг хүртэл суу. 6 цаг хүртэл те нөгөөх нь энд ч биш тэнд ч биш хүүхэд яалаа малаа гэл те. Ийм ингээд ширээн дээр ч биш те. Хоолоо ч идэж чадахгүй ингээд ийм биш байх боломж бол хангалттай ийм нөхцөл нь бүрдсэн ийм цаг үед бид нар амьдарч байгаа. Бид нар аягүй азтай. Аягүй азтай. А зүгээр энэ азыг харин одоо олон талаасаа мэдрээд ашиглах л асуудал. Ээжүүдийг ойлгочихвол манай ээжүүд бол баялагийг бүтээнэ шүү дээ. Яг нөгөө сая би нэг бизнес ба эмэгтэйчүүд гээд нэг чуулга уулзалтанд оролцсон. Тэгээд тэндээс нөгөө яг айгүй тийм сонирхолтой тоонууд гарч ирж байгаа байхгүй. Тэгээд миний яг ингээ мэдэрч байгаа хамгийн гоё зүйл бол эмэгтэй хүмүүс хамгийн хариуцлагатай. Яагаад гэвэл тэр хүн яаж ч өвдсөн, яаж ч ядарсан, өглөө босоод хүүхдэдээ хоолоо хийж өгнө гэдгээ мэддэг байхгүй тий. Тийм учраас онлайн орчинд одоо ингээд Momade агентлагт ороод гараал нийтдээ нэг 300 гаруй эмэгтэйчүүд ингээл тий декретийн хугацаанд дуусаад ажилдаа орж мороод гэл ингээл орж гараал явсан байна. Тэгээд бид нар ойролцоогоор 810 харилцагчид 270 гаруй сая төгрөгийн ажил үйлчилгээ үзүүлээд гэрээсээ тэр мөнгийг ээжүүд маань авцсан байна. Баг болоод ажиллаад бид нар улсдаа нэг 14 сая төгрөгийн татвар төлөөд эхэлсэн байна. Нөөц төлөгч болоод гэртээ байхдаа нөгөө тэтгэмжтэй декретний мөнгө гэж авдаг байсан бол одоо буцаагаад улс руугаа өгдөг болсон. Сая 21 оны жилийн эцсийн тайлангаар манай зөндөө ээжүүд хувь хүний орлогын албан татвар тушаасан улсдаа. За тэгээ энэ тоонууд бол айгүй гоё. А зүгээр энд юу ярих гэж байгаа вэ гэхээр нэг ч одоо ээж момидын гишүүн хийж байсан ажлаасаа онлайн юм чинь намайг хаанаас олд ингээд ор мөргөн алга болсон түүх байхгүй. Ийм л хариуцлагатай. Эмэгтэй хүмүүс ер нь бол бүх гүйцэтгэх түвшинд эмэгтэй хүн байдгийнх нь нөгөө нэг цаад учрыг нэр юмгүй л мэддэг штэ. Яг бол эмэгтэй хүн аягүй хариуцлагатайгаар маш өндөр түвшинд гүйцэтгэлтэй байж чаддаг. Харин Монгол улс энэ хүнийхээ, энэ олон хүнийхээ тий энэ ийм ур чадварынхаа 50% нь ашиглаж чадахгүй байгаа нь аягүй харамсалтай. Тэгэхээр энийг яаж ийгээд онлайныг ашиглаад ч болох нь л бүгдээрээ ашиглацгаая. Уриалаад аа яагаад аа. Та түрүүн хэлсэн штэ, хүний нөөц гээл түрүүн ярьлаа. Ээжүүд маань ер нь ингээл ирээл та бүхэн захиалга аваад онлайнаар гадагшаад гадагшаа дотооддоо ч ингээд ажиллаж байна. Тэр шалгуурт ээжүүд маань ер нь скил нь хэр нийцэж байна? Сургах шаардлага за яг 50% гээл та ярьсан да тий. За нөгөө сургаж байгаа 50% хоёулаа жишээлбэл ярья. Бусд нь бол суур гэж байна штэ тий. Аа сургуулаа төгсөөд шууд хүүхэд гаргаад гэртээ суучихсан эмэгтэйчүүд дийлэнх нь байт юм байна. Ер нь хараад байхад. Тэгэл нөгөө хоёр хүүхэд, гурван хүүхэд, дөрвөн хүүхэд гээд гаргачихаар нэг айгүй ингээд нөгөө мэдлэг нь айгүй хуучирсан гэх юм уу та. Тийм хүмүүс дийлэнх нь байт юм байна. А тэгэнгүүт бид нар яадаг вэ гэхээр эхлээд онлайн орчинд ажиллаж сургачихаад агентлаг дотор ороод ирнэ. Тэгэхээр долоон салбараасаа өөрөө сонгоод за би ингээд тэр диплом, мэргэжил зэрэгжил хэнд хамаатай юм. Би нөгөө ингээд маркетингаар төгссөн хүн байж болно. Гэхдээ би маркетинг хийж чадахгүй гэдгээ мэдсэн байхгүй юу. А тэгэх юм бол Momade-д орж ирээд нягтлан тайлан гаргадаг салбарт нь ажиллаж болж байна. А тэгэнгүүт манайх дотроо ингээд Momade агентлаг, Momade Academy гэх хоёр салдаг. Учир нь болохоор бид нар байнга нөгөө ээжүүдийг ингээд сургаж явах хэрэгтэй болдог. Одоо бид нар ингээд юу гаргасан байхгүй юу? А хувь одоо би нэг Momade-ийн нэг гишүүн байлаа. Миний энэ сарын төлөвлөгөө 3 хуваагдана. Нэг нь орлого. Би энэ сард хэдэн төгрөгийн орлого олох юм гэдгээ өөрөө төлөвлөгөө гаргана. А нэг нь болохоор эрүүл мэнд. Би энэ сард хэдэн цаг унтсан байх юм. Яг бол ээжүүдийн нойр мойр айгүй асуудалтай байхгүй юу? Хөдлөх хэвээр, унтах хэвээр цаад хүмүүс чинь тий. Тий. Тэгэхээр энэн дээр нь ингээд бүр ингээд одоо бүр компани хэмжээнд тий тоо тавьж өгч штэ. Чи шөнө ядаж 6 цаг унтсан байх хэвээр гэнэ. Тэгэхээр миний одоо ингээд унтсан байх цагийн тоо. Тэгээд энэ сард би ямар нэгэн байдлаар нэг юманд өөрийгөө нэмж сургаж хөгжүүлсэн байх хэвээр. Энэ гурвыг шаардаж байна. Ер нь компани ажилтнаасаа энэ гурвыг шаардсан байхад энэ гурвыгаа чадж байгаа ажилтан буцаагаад компанид айгүй өндөр өгөөж авчирна гэдгийг л яг Momade нэг энэ ажилласан 2 жилийн түүхэндээ л ойлгочлоо. Орлого нь өндөр байх хэвээр байна. А эрүүл мэндийн эрүүл байх хэвээр байна. Тэгээд байнгын л ингээд нэг сурж явах хэвээр байна. Өөрийнхөө ямар нэгэн юмыг тий. Хүний нөөцийн бүрдүүлэлт чинь бас айгүй сонирхолтой санагдаж байна л да. Онлайнаар та бүхэн бүх юм хийгээд байгаа шүү дээ. Яг яаж бүрдүүлээд байна? Өшөө яг дотроо өшөө задлаад хэлэх юм бол сургалтын өшөө тий хүний нөөцийн ямар сургалт одоо үйлчилгээ явагдаж байна, дэмжлэг. Хүний нөөцийн дараалал нь бол ингэдэгин эхлээд мэдээж анкет бөглүүлнэ тий. Анкетыг онлайнаар бол асуудалгүй бөглөдөг болсон шүү дээ манай чинь нөгөө сургууль онлайнаар ажиллахад эцэг эхээс санал нөгөө хүсэлт авсаар байгаа да. Нэг форм бөглөх гэдэг юмыг бол айгүй сайн мэддэг болсон. Тэгээ яг тэр аргаар нь л анкетыг бөглүүлчихэж байгаа. За тэгээ анкетад ингээд танилцаад манай агентлаг руу оръё гэсэн хүсэлтэй хүмүүст бол даалгавар илгээж байгаа. Онлайн орчинд ажиллах чадварыг шалгаж байгаа байхгүй даалгавар илгээж байгаа. За тэр даалгаврыг гүйцэтгээд окей гэж болчихж байгаа бол гүйцэтгэж чадсангууд нь дараагийн шат руугаа буюу ярилцлагын шат руугаа орж байгаа. Тэр нь болохоор нөгөө утсаа гаргаж ирээл ингээл тавьж байгаа л те. Тэгэл өөрийнхөө тухай ярина 5 минутанд 3 асуултанд хариулна. Тэгээд тэрийгээ манайх руу мэйлээр илгээчихэж байгаа. Эсвэл YouTube дээр тавиал линкийг өгчөж байгаа. Тэр аргуудыг нь бол зааж өгч байгаа. YouTube дээр тавья гэвэл ингээд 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 ингэдэг шүү. Мэйлээр явуулъя гэвэл ингээд ингээд ингэдэг шүү. Тэгээ аль нэг аргаар нь ингээд явуулаарай. Манайд оръё гэвэл яаж хийгээд энэ виж анкетаа ирүүлээрэй гэл тэ. Заавал ирээл таны нүүр лүү хараа суух шаардлагагүй. Яах вэ одоо би тэр хүний те өндөр намыг үзэхгээгүй юм болов. Заавал энд бууз авчирч яах вэ? Тэгээд нөгөө олон хүн зэрэг үздэг тэр видеог нь багтаа авах гэж байгаа ахлахуу зэрэг үздэг. Тэгээ манайх дотроо нэг юм багийн зохион байгуулалттай. Нэг баг 10 хүнтэй байдаг байхгүй юу? Тэгээд 10-ынх нь одоо тоо нь гүйцээгүй багтаа хүн авах шаардлагатай ахлахууд бүгдээрээ үздэг. Тэгэл тэр ахлахуудын нэг нь л за манайхын хүний багтаа авъя гэвэл тэгэл мама эдэд тэнцэж байгаа гэсэн үг. А тэгээд нөгөө даалгавар гүйцэтгэж чадаагүй хэсэг байгаа шүү дээ тий. Нөгөө анкетын шат руугаа орж чадаагүй тэр хэсэгт нь болохоор за яг энэ даалгавруудыг гүйцэтгэе гэвэл энэ хичээлийг үзчих тийм аа. Энийг ингээ үзэж дуусчаад та үзээд дууссан болвол шууд видео илгээж болно. Ядвал үзэж байгаа юм чинь дахиад юуг шалгаад ах юм тий. Тийм. Тэгэл анкетынхаа шат руу ингээл явуулаад. Тэгэл онлайнаар бид нар одоогийн байдлаар нэг 400 гаруй хүний анкет авсан. Бүгдээрээ л яг ингээл дараалалаар ингээл явсан. Тэгээ нэг аргыг нь заагаад өгчвөл хүмүүс нэг түүртэхгүй. Үнэхээр сэтгэл зүтгэл нь байвал тэгэл явуулчихдаг юм бэл. Тэгэхээр яг нөгөө ур чадвартай холбоотой ер нь бидний сэдэв бол гэж ярьж байгаа. Тэгэхээр та бүгдийн яг ажлын явцад hard skill-ийн хувьд бол маш сайн байгаа хэрнээ нөгөө түрүү ярьсан зөөлөн ур чадвар нь дутагдаж байгаа. Тийм тохиолдол ер нь байдгүй. Энэ тохиолдлыг одоо яаж сайжруулж цаашаа явах? Яг хав нөгөө онлайнаар ингээд ажиллаж байгаа бусад байгууллагад бол би хэлж мэдэхгүй байна. Онлайнаар ажиллаж байгаа үед бол яг бодитоор харилцагч тэр хүнийг буюу мөнгөө өгж байгаа нөгөө ажлаа хийлгэж байгаа хүн тэр хүнийг ингээд голно штэ. Бид нар яагаад гэвэл нөгөө сар дуусаад сэтгэл ханамжийн судалгаа гээл нөгөө энэ сар тантай ажилласан багийг үнэлнэ үү гэж судалгаа авчдаг байхгүй юу? Харилцаа хандлага нь ямар байсан, ур чадвар нь ямар байсан, гүйцэтгэлийн хурд нь ямар байсан гэл ингээл судалгаа авчна. Тэгэл нөгөө судалгааны дүнгээр нөгөө багтаа ингээл аваачаал за танай баг харилцаа хандлагын асуудалтай байна. Гэх юм бол багаараа харилцаа хандлагын сургалт аваа гэл тэгээ бид нар нөгөө ингээд 7 хоног болгон ээжүүдээр онлайн дээр ингээд нөгөө ахлахуудтайгаа юу яаж байгаад хуралдаж байгаад хурал гэх юм уу? Хурал гэхээс илүү нэг тийм мэдлэгийн цаг байхгүй юу? Тэгээ soft skill-үүдээ ингээд нэг нэгээр нь ярьдаг. За дэлхийд ийм юм тренд болж гин, ийм харилцаа хандлага чадвар өндөр болж гин гэл те. Тэгээд тэр чинь нөгөө онлайнаар бүгд ингээд сонсчдөг. Хүүхдээ гаргаа гэртээ суухаар нэг юмнаас хоцроод байгаа юм санагддаг. За бүр 8 9 жил ч гэртээ суучихсан ээж нар байж л байдаг бидний найзууд дунд ч байгаа. Тэр нэг сэтгэл зүйн хувьд нэг за би чадахгүй юм байна гэдэг нэг бодолтой болсон хүмүүс байдаг шүү дээ. Саяны одоо бидэнд яриа өгсөн энэ үзэгч сонсогч маань ч гэсэн бас хэлсэн байсан те ийм асуудлууд байдаг аа гэд. Та бүхэн энийгээ даваад явж гин гэж харж байна. Тэгэхээр ямар зөвлөгөө өгмөр байна? Бас нэг урам өгмөр байна. Тэр ээжүүд гэлтгүй бас магадгүй аав ч аав хүүхдээ хардаг аав зөндөө шүү дээ. Манайд ажиллаж болох уу гэж зөндөө асууж орж ирдэг тийм. Нөөц бол тухайн хүнд байдгийг та нар мэдээд гаргаж ирээд байна шүү дээ. Тэгэхээр тэр хувь хүнд та бүхэн яаж зөвлөмөр байна? Бас магадгүй уригч байж магадгүй юм тийм. Эхлээд нэг судалгаа хийсэн. Манай Момид агентлагт орж ирж байгаа ээжүүдийн 78% нь төрсний дараах сэтгэл гутралтай байдаг. Тэрнээсээ гарч чадаагүй бүр тийм юм байдгийг сонсоочгүй ээжүүд орж ирдэг. Тийм үү би чинь тэгээд байгаа мó гэд өөрийгөө ингээд энд орж ирээ ойлгодог. А тэгээд хамт олонтой болоод нэгдээд хөгжөөд ингээд нэг юм ганцаараа биш гэдэг мэдрэмж авахаар тэр сэтгэл гутралын түвшин аягүй хурдан буурдаг. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр та нэгэнт л одоо яг энэ подкаст бас онлайн дээр тавигдсан байгаа шүү дээ. Энэ подкастыг олоод сонсож чадж байгаа бол та онлайн дээр ажиллаж чадна. Битгий санаа зов асуудалгүй аягүй амархан заяа. А онлайн дээр нэгэнт ажиллаж чадж байгаа юм чинь яг өөрийнхөө тийм ижил түвшний сонирхлын бүлгийг бас та олж чадна. Яг надтай адилхан хүмүүс хаа байна гэдгээ олоод нэгдээд тэр дунд орохлоор аягүй гоё урам авдаг юм хүн. Өө бид нар би гэд ганцаараа ярьдаг байсан бол бид нар бөөнөрөө олуулаа гэд. Одоо шинэ манай Momade агентлагийнхан бол Momade виртуал нарийн бичгийн өрөө гэдэг групп үүсгээд тэр групп дээрээ Momade тэнцсэн тэнцээгүй орох сонирхолтой бүгдээрээ нийлээд тэр дунд аягүй гоё тийм community үүсгээд ингээ явдаг штэ. Гоё ингээ юм юмнуудаа ярилцаад яаж онлайн дээр ажиллах уу, өөр юу байж болох уу, нэ тэрэ гэл ингээл юмнуудаа яриад. Яг тэрнтэй адилхан тийм сонирхлын өөрсөндөө ижилхэн хүмүүсийг олохоор нэгдүгээр та өөрийгөө аягүй гоё илэрхийлж чаддаг, таныг хүн ойлгодог. Хамгийн гол нь та нар хамтдаа нэгдээд шинэ гоё юм бүтээж чаддаг. Магадгүй яг энэ момид шиг юм бүтээгээд ингээд ажиллах их юм бай гэх юм тийм биз дээ. Оюутнууд ч юм уу, аавууд ч юм уу энэ нэгэн хүмүүс те. А тэгээд бүтээхэд чинь туслалцаа хэрэгтэй байгаа бол асуугаарай. Зөвлөнө. Яагаад гэвэл бид нар нэг тийм Монгол тантай өрсөлдөх гээд байгаа хүмүүс биш. Аа. Тий. Өдрийг нийлээд тий. Нийлээд энэ гадагшаага өөр хүмүүстэй өрсөлдөе л доо тий. Тий, тийм байна. Тэгээд. Амжилт хүсье бүгдэнд нь. Та одоо маш олон хүнийг ингэж зангидаад ажиллаа явж байна. Бас олон төрлийн ажил хийж гин гэж харж штэ. Тэгэхээр яг зүгээр цөөн үгээр хэлэхэд ур чадвар гэж юу яг юу юм бэ? Түүнчлэн магадгүй яг түрүүний хэлсэн шиг ээжүүд гэртээ суучаад би ер нь юу ч чадахгүй гээд бодоод сууж магадгүй. Гэтэл та бүхэн чинь байгаа юмаа урдаа бариад өрөө дээр заагаад өгье гээд дуудаад байна штэ. Ур чадвар гээд ярихлаар ухаан ярих хэрэгтэй болоод ухаан ярих гэхлээр нөгөө өөх сэтгэл ярих хэрэгтэй болоод. Тэгээ хамгийн ингээд цаашаа ингээд явахлаар бусдыг гэсэн сэтгэлээс л юм гардаг. Зүгээр манай Момедид ажиллаж байгаа хүн бид нар ингээд нөгөө анх орж ирэхээр шинэ гишүүний хөтөлбөр гээд явдаг байхгүй юу. Тэгэхээр за та өөрийнхөө төлөө ганцхан өөрийнхөө төлөө өөртөө орлого олох гэж орж ирсэн бол та Момедид удахгүй уучлаарай. Та яавал Момедид удаан явах вэ гэхлээр тань итгээд мөнгөө төлөөд үйлчлүүлж байгаа тэр харилцагчийг үнэхээр нэг өөрийн сэтгэлээр халамжилж чадчихэж танаар халамжлуулах гэж орж ирсэн тэр хүн. А зөв мөнгөө хэн дуртай хамаагүй хүнд өгөх гэж орж ирээгүй те. Танаас нэг халамж, үйлчилгээ, тусламж хүсээд орж ирсэн. Тэгэхээр тэр хүний төлөө өгье гэсэн сэтгэлтэй байж гэмээн та байгаа бүх юмаа шавхаж өгнө. Дээрээс нь нэмээд энэ хүнд ийм хэрэгтэй байгаа юм. Тэгвэл би энийг сурч л да, энийг судалж л да, энийг мэдчихье л да гэсэн сэтгэлээс та өөрөө хөгжинэ. Тэгээд хөгжөөд тэр юмаа давхар ингээд нэмээд өгөхөөр тэр хүн танд өгөх мөнгө нь нэмэгдэнэ. Хүүе намайг хүн хайрлаад тах чинь бид нарыг халамжилдаг ээж байдаг үсттэй. Ээждээ бид нар юу бүхнээ барьдаг үсттэй. Яг тэрнтэй нь адилхан л бизнес дээр л хэдүүлээ тэр хэдэн харилцагчийнхаа ээжүүд нь болчих л тоо. <laughs> Тэгэл нөгөө байгаагаа ингээл өгөөлтэй алив ингэх үү яах вэ гэж туслаад ирэхээр өөрийн мэдэлгүй танд ингээ буцаагаад алив мөнгө нэмээд өгье, энийг тэгч, энийг ингэж, энийг хийгээд өгөөч гэл ингээд ороод ирнэ. Тэгэхээр нөгөө ур чадвар гэдэг бол эхлээд би яавал илүү мундаг болох вэ гэдэг бодлоос бол хүний ур чадвар өсөхгүй. Би юугаа сайжруулсан байж ич тэрэнд тус болох вэ гэдэг нэг тийм зориулалтыг өөртөө ингээд бий болгож хүний төлөө гэдэг. За бүр хэний ч төлөө байхаа мэдэхгүй байгаа л ядаж үр хүүхдийнхаа төлөө. Та үр хүүхдийнхаа төлөө онлайнд ажиллаж сурч ээж тэр хүүхдүүд чинь юу үзээд байна, хэнтэй нөхөрлөөд байна, хаагуур яваад байна гэдгийг нь адгийн наазах нь та ойлгоно. Харахад би энэ гэртээ суугаад байгаа юм шиг мөртлөө цаана чинь онлайн дотор юу хийж байгаа та мэдэхгүй шүү дээ, тэ. Тэгэхээр тэрийг нь ойлгохын тулд та онлайнд ажиллах чадвараа сайжруулах хэрэгтэй. Зориулалтаа өөр болгож иж тэ. А би онлайнд ажиллах гэж орлого олно гэж чадахгүй шүү. <laughs> Хэцүү шүү. За олон ээжүүдийг бас энэ тэр гацсан байдлаас нь салгаад ингээд гоё халамжлаад явж байгаа танд нээрээ үнэхээр чин сэтгэлээсээ баяр хүргэж амжилт хүсмээр байна. Баярлалаа. За ингээд подкастын маань ээлжит дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдөр манай зочноор Момед виртуал туслахын агентлагийн санаачлагч, үүсгэн байгуулагч Бадамцэцэг байлаа. Ингээд хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Надад асуулт байна. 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 Энэхүү подкастыг тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинэчлэлийг дэмжих нь төслийн хүрээнд бүтээлээ. Төслийг Европын холбооны санхүүжилтээр Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага болон олон улсын хөдөлмөрийн байгууллагууд хамтран хэрэгжүүлж байна.